Бүгдээр сангаас зэн. За тэгээ өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. За дахиад нэг Key-Drop хамт үрж бичлэгээр уулзчаад бол маш их таатай байна. За тэгээд одоо нэг чаг case юм бол farm case. Дөрөв дэх case Sunshine гэдэг case байна. За Апын Dragon Lore байх жишээ нь үгүй худлаа ярьсан шүү. Энэ чинь юу гэдэг билээ? Fire, Wildfire. Wildfire байх жишээ нь. За тэгээд угаасаа 40 Z-ний case ээс яаж Dragon Lore онох вэ? За Wildfire-ийн skin байгаа. Гэхдээ энэ бол хоёр дахь үнэтэй skin юм байна. Эхний үнэтэй skin болохоор Ultra Violet хутга байгаа юм. За тэгээ эндээс хэдүүлээ чадах юм бол энэ Aphrodite гэсэн AK skin ийг оруулъя. За энэ айл нэг нь харж байгаа бол да. Keydrop нь маш олон fan-made case үүдээс дуртайгаа сонгож задлах боломжтой сайт юм. Үүнд free case ээс ахуулаад 5000 доллар хүртэлх case нүүд багтсан байгаа. Мөн унаас skin үүдээ Steam рүүгээ шууд татах эсвэл ойролцоо үнийн дүнтэй skin ээ солиод авах. Тэр ч бүү хэл upgrade хийж хэд дахин нугалаад авах ч боломжтой. Хэрвээ хүсвэл case battle хийж хүмүүстэй болон bot той өөрийнхөө OP case ээрээ өрсөлдөж болно. Би нотиссан промо кодыг ашиглан ердөө 2-10 доллараар депозит хийснээрээ миний энд харагдаж байгаа бүх giveaway-д оролцох боломжтойгоос гадна 30 өдрийн турш шинээр нээсэн giveaway-нуудад шууд оролцох боломжтой. All hands on deck! We're sailing to Pirate Swap! Move your wings! Fill this ship to the top! Bring only the best skins! This is going to be a legendary shipment! We need skins only! Trade your CS2 loot and create your perfect loadout on Pirate Swap, the best CS2 skin exchange! Use the promo code on screen to get some free treasure! Шууд дарж эхлэе гэж бодлоо. Өчөөр 5 гэхээр чинь 2 доллар. За эхнийх дээр ашигтай 37 центний ашигтай. Аа за 50 центний алдагдaltaй. Оо Royal SP за. Оо 6 центний алдагдaltaй гэдэг. Royal SP нэг сонио. Ямар сонин гоё юм унагаагаад байгаа мөртлөө нэг алдаад байдаг гэсэн. За энэ дээр бол ашигтай. За 1.45 58 1.57 1.43 1.6. За ер нь дандаа нэгтэй. За эндээс хоёр оршихөө. За эндээс яг л money back. Royal spin авах юм бол ер нь Royal money back л юм байна л да. Тэр яавал ашиг гэсэн үг үү? Ээ энэ дээр үр. А за nice. За 1.84. За энэ ер нь болидо гэс. Жокероор нарыг. Нэг нь л хэд 13 доллар гайгүй байна. А шууд унчиж байгаа юм байна. Окей, жоохон ашигтай. Аймар алдагдал. Бүр аймар алдагдал. За nice. Энэ дээр бол нэлээд алдсан шүү. За энэ Wildfire энэ хоёр унаад байвал болоод байгаа гэсэн үг. Тав дарахад аль нэг нь энэ хоёрыг нэг л авахад ашиг штэ. Уг нь бол болоод байна. Nice. Во, а watch гэж тэ. Оо, бүр ёо дарлагын дээр бан бан гэхээр ямар урвалтай юм бэ? Энэ бүр аймар уртад байгаа юм аа. Окей. Тэр. За. Ер нь дарахад бол гайгүй case юм шүү. Ингээ хараад байхад бусдыгаа бодвол өмнөх хэдийгээ бодвол хамаагүй гайгүй. Тэр баг даралт болгон бан бан гэд гайгүй үнэтэй skin унаад байгаа байхгүй юу? Тэр. Тэр. Окей. Уу, за окей. Гурван улаан skin унчиж байгаа юм байна. Хоёр улаан skin унчиж байгаа юм байна. Яа, нэг л skin унчиж байгаа. Оо, одоо унчиж байгаа. Дахиад хутга. За энэ бүр no joke guys. Гурав дараалж утгасан. Унасан шүү. За дөрөв дараалаад болсон. Дөрөв дахь дээр бүр хоёр хутга унчлаа. За хоёр улаан. Йоо, за энэ case ийг guys зүгээр дарахад л ашигтай юм биш үү? Зүгээр дарахад л яг ашигтай case гэдэг чинь энэ л юм байна. Тэр энэ өөр яг өгөх гээд байна энэ case. Энэ case үгийг шийдсэн байна guys. За тэр. Энэ case бүр хутга тий, улаан skin, дэтэн 3 skin чамд би бүр ингээд цацъя гэд. Цацъя гэд бүр ингээд өгөөд нь штэ. За. За одоо зүгээр case байдалдаж үзье. 3 3 дээр л ер нь яг бүх юм ингээ харагддаг штэ. За тэнцвэрхэн байна. Манайх бүр хоёр дахь баг байгаад байна. Тэнцвэрхэн биш юм байна. За одоо барьсангүй. Барилт байна уу? Хоёр дөхүү байгаад байгаа гэхдээ ер нь 150 яа. Сүүлийн хоёр саяны хоёр хутга бол аймар орж ирлээ. За тэгээ 3 4 case үлдсэн байна. За барилт хийдэг бас хэцүү дээ. За 3 тал гарахгүй бол. За. Хэдийг авчваа харагдахгүй мó? 1203 дугаар чин 400. Хүний 400 авчих. 2 үргэлээ авчих. За гайгүй ч юм энэ case. Rematch. Ер нь бас гайгүй байх боломжтой л case юм байна. За манайх бол одоо эсрэгээрээ манайх хоёр дахь хийх яваад баг 3 дахь хийх яваад байна. Манайхыг одоо арайш барихгүй байхаа. Энэ эхний 10 case эн дээрээ л 700 унагаачихлаа шүү дээ. 1000 руу орох нь ойлгомжтой болчлоо. Nice. Bam. Хэд вэ? 1000 гэхээр за саяныхаас арай жоохон нэг унагаачихаж байгаа юм байна. Зүгээр дахиад харчээ. болохоор case шүү guys. Ядаж өмнөхөөдөө бодвол арай гайгүй. За энэ гутаг гоё орж ирсэн. За энэ манай Липажи бол бас унагаагаад өгөө те. Энэ дээр бол хоёр тал хоёулаа бас хэцүүхэн байна да. Манайх бол стил доогуур байгаад байгаа. Барилт байна уу? Байсан. Гүй. За энэ дээр бол нэг аймар ясахгүй тий. За this is last guys. This is last. Smooth break яа гэдэг. За энэ бүр хотхыг нэг нэгээр өст байм байм гэж дуурайд байгаа дуугаргаад байгаа. Хүний хэдийг авчваа. Эс нэлээ их л болно олоод тах шиг байгаа юм да. За гиви ороод гэж бодлоо. За ямар skin оруулах вэ? Йоо би бүр skin цуглуулахтай боллоо. Ийм skin оруулснаас энийг оруулаад яг хоо би нэг шинэ AK юм шиг үн те. Шинэ AK юм шинэ AK оруулчих дөө. Угаасаа тэгээ цаашдаа өөр өөр skin орох юм чи саяныхаа бараг оруулчих. Wildfire гэдэг. Aphrodite гэнэ үү? Нөө шинэ гарсан collection-ы AK л байх та тий бодвол. За тэгээд дөрөв дэх case нэг иймэрхүү байлаа. Тэгээд үлээ дараагийн бичлэгээр тав дахь case ийг нээж үзэх болно. Та тэгээд энэ үед оролцоорой guys. За тэгээд дараагийн бичлэгээр уулзъя, түр баяртай.